Усны айлууд гэж ямар айлыг хэлэх вэ? Бүх ил боломжоо хулгайч нарт алдсан ирээдүйн бүрхэг байгаа залуучуудыг хэлэх үү? Эмнэлгийн ороо хүлэн коридорт нялхураа тэмэрж байгаа ээжүүдийг хэлэх юм уу? Азын суулгаар аз дутсан цэцэрлэгт явж чадахгүй гэртээ байгаа алдраа бицэн үрсүүдэд хэлэх юм уу? Нэг танхимд 40-50 шахсалтан суугаа сурагч Монголын ирээдүйн хүүхдүүдэд хэлэх юм уу? Татварт дарлуулан байгаа жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч тэр гэр бүлүүдийг хэлэх юм уу? Яг хэнийг улны айл гэх юм бэ? Танах улны айл мөн үү?